За, манай Баттулга. За, ой ой ой. Оо, нэг хүнтэй нэг хүн баригдсан шиг. За, манай Дүрсэлзүр олон хоёр одоо ингэ тунж ирсэн болтой байна. За, энэ барилдаан бол ийм сонирхолтой болох болов уу гэж бид одоо найдаад байгаа. За, зүйтэй. Э, ай, нарийн шүү дээ. За, энэ гайхах хийлээ. За, энэ янзын өө нааш тойроод явчлаа юм. За, энэ наанаас энэ хараа, за, энэ наалбан их ширээ юм одоо. За, энэ дүүгүр гэдэг их одоо ойр үзэгтэй юм их гарч ирж байна. За, дүүгүрс биш юм аа. Толгой юм гэдэг их одоо явчихсан байна да. За, манай нэгийн даванд манай олон давжээ. За, жоохон суу, халуун цай ууцгаа хойш. Оо, оо, хөөе, их дуусаагүй. За. Юм уртаас удаан жаргалтай мэхээ. Чи хаа хүрээд ирэв хөөе? 아기들 저기 온다고 За, илүү аа сайхан нэг дахин байна. За, манай нэгийн даваанд манай Нягтлан Баттулга маань одоо эртээ барьтай тун сайхан мэхийж одоо нэгийн даваанд төрүүллээ. Эрхэм хүндэт наадамч та. Манай Саруул сумын маань наадам тун сайхан үргэлж байна. Одоо ингээ хоёрын даваандаа Өчигөө шууд үзүүр дөрөв болчих шүү дээ. За, үзүүр түрүүнд маань лалиг үлдсэн манай хоёр мөх одоо барилдах гэж байна. За, энэ хоёрын одоо хэн түрүүлсэн одоо өнгө зурагт авах гэж байгаа. За, манай оног одоо хэн ядраагүй буцаж яваа нүүдлийн шувуу шиг хайш янз гэж. За, энэ хоёр маань одоо энэ олон нийт хүчээ гаргах гэж байна. За, хангай дийлдэг янзын сайхан дийлж байгаа шүү. За. За, ерөөсөө одоо за ингэж дэмж байгаа хугараад унах бай тээ хойш. За, баярлалаа таагалцсан сайхан. За. Яаж юм бэ? Яаж юм бэ? Энэ ямар гэж юм их одоо явчих байж. Наадах яа. Нөгөөгийн зодгийг бүр аваа. Одоо бүх зогсолтоо шиний их сонин өрсөлдөөнтэй айхтар. За, энэ одоо За, энэ удаан авсан юм бол өмнөдгөө жишээжтэй болоо ярьж шиг юм шүү. Одоо бол чи тэр үүсгэхгүй чи байх. Ой, юу вэ? За, энэ засуулынхаа дээдийн бодолтой гайхалтай энэ одоо энэ ямар янзын юм хэрэг юм бэ гэдэг. За, мэдээ. Ой! Оо, оо, ч өөр өмтрөөд юм даа. Оо, бүдэсний хаагч юм уу? За, эрхэм хүндэт наадамчид одоо ингээд манай сумаас шинэ заан төрлөө. Одоо ингээд сум миний хүнээс. А чи манай сумын арай дүнгээр хулгай хийдэг чи баха. Аа, юу юу. За, юу гэж. Нөхөр, энэ чи миний хөөрөг тууж юм хөөш. Хайраа олохгүйсэн та нар намайг нэг хөөрөгтэй байлгаж болох уу, болохгүй юу? Аа. За, чи яа, нааш мэдүү. Дарга нэг л амлцсан. Манай гэрт очоо манай зургтыг туучаад ир мэдүү. За, юмд ороод авгаад хот мэдэж болохгүй шүү. За, та хэлсэн шүү. Юу хэлсэн шүү. Чи өөрийн бабба хөөш. За, бид хормын дараа манай сумын түрүүхийн бай хулгайлж хулгайлж явах уу? Өөрөө умарлаг ирэх болно. Хүмүүс дуучин юм чи. Ингээд аваад ирдэг. Аа яг аваач харцаа. За. Юу за гэж чи би За, ямаа. Яасан бол яах юм гэж. Хоёр хүүхдээ наадмаар нэг сайхан хуш хүрээж ирье гэж бодоод ширээн дээрээ махаа яг гэсгээгээ сууж идэл хотон чинь хурж ирээд махыг нь аваад явлаа. Нарийн бичиж олж ирээд ижидээ өгч царыг нь аваад явлаа. Арга байгаагүй, арга байгаагүй. Арга байхгүй чи юу яриад чи. Үгүй юу, зурагтаар наадмын нийтүүд сууж байгаа доошоо сонгоогоод нэг хог аваад буцаад ирэхэд зурагтыг нь хулгайлаад аваад гараа явж байна. Яаж байгаа бэ гэсэн чинь дарга аваад ир гэсэн юм а бүхий шагнал өгөх гэж байгаа юм. Яасан бэ? Яг вэ, за цагийн жагаад явуулч та. Малгай. Өөрөө ингэсэн юм аа, би авбаа. Хөш. Та зурагтаа түр манад аваачиж тавьж байгаа. Маргааш нөгөөдрөөс өгч босгол байлгүй. Паспорт чинь байвал аваад ирээрээ дараад нь. Юу вэ? За, их юмуд наад манайхан хайчаад энэ хөл нөхдөг. Ой ой ой. Үгүй ядаж нөгөө түрүү манай ч. Түрүү. Байцлаа байгаа. Байгаа. Манай арай цогцоо. Арай дэндүү чи хаач вэ? Энэ сумын усууд маань хаач вэ? Шагнал гардуулах ёс зүй болох гээд байдаг. Намын юу дэвтэр ном юм бэ? Дэвтэр ном биш ээ. Наадахаа түр авч бай мэдүү наад цүнхээ зурагт гэж мал. За наадах аваад. Яасан вэ? Үгүй нэрээ бодоод үзсэн чинь миний муу энэ сумынхаа наадмыг хийх гэж ядсан. Би чамд уурлаад яах вэ? Ер нь би чамайг ойлгохгүй хэн ойлгох? Чи миний юм уу? Нэг дамсан юм чинь над байгаа нэмээд өг. Над байгаа өгч. Дээр нь биш миний үгүй. Энэ мөнгө арай нэмээд өгч. Тийм үү, чи ингээд дандаа хүнд юм зүгээр өгч байгаа юм чи. Болно. Эцэг эхийн буянд 2 3 юм цугларсан. Болно. Болно наадмаа сайхан дуусах. Юм байж. За бид За манай сумаас шинэ зам төлөө. За ингээд аз жаргал сайн сайхныг хүсье. Аа надад ашиггүй ч одоо яагаад нэг л ийм хүнд оргиод байлаа тань бэ? Манай сумын наадам арай ч бол туусан та. Хэдэн сайхан хүүхдийн нэрээ дэмжиж байгаа. Тэнгэр нисэж хальж байгаа юм шиг, тэнгэр дүүлж байгаа юм шиг санагддаг байж болох юм. Яагаад нөгөө дандаа эцэг сайхан барьдаа мөх байж. Хоёр гурван газар ухаад байдаг байж билээ. Зүгээр тэнхээ дүү байж билээ. Тэгээд тэрээс наадам ч олон дундаас би гарч ирээд далай цэрэн давсан, далай цэрэн давсан гээд сайхан байдаг гэж. Та нар чи одоо яагаад л киноны хэсгээс ярьцгаагаад байгаа юм чи? Кино шүү дээ. Тэр үе чи гард магнагаас өөр кино гардаггүй байлаа шүү дээ. Үгүй нээрээ тийм. Ямар нэгэн дээ. За наадамж явах бай дүүрч. Нийж яваад нэг хадлан тариалангаа хийгээд хийсэн. За тэгвэл дараа жилийн наадмыг таньдаг сайхан хийх юм байна шүү. Аа хөөрхий дараа жилийн наадам хол байна да, хол байна. За, За наадам чи яах вэ? Манай зочдыг аяга цаа ууцгаая. Тэгээд чи наадам чи.